чинь тий. Харин хийхэд хэлбэрхэн мэтэрсэн баяа юм аа. Хоёулаа. Эний хийнэ юу гэсэн тий супер хүнтэй зү? Супер нарлахан ярьж их баярлах хэрэгтэй. Аа. Наад чих гоё харагч шүү тий. Хэсэг дээ. Яруу их чи цай хийж өгөөрөө за. Аа. Стаа харагч шүү. Манижерга ингэж цэцэл болохон супер нараа ярьж их баярлах хэрэгтэй. Стаа харагч дээ тий. Харин тий стаа харагч байна. За хүүхдүүдтэй салаад ямар болсон бэ? Айгуу гоё амттай болсон байна. За тэгээ одоо баярынхаа ширээг одоо ингээд ийм салаад хийгээд чимгэлж болохоор болцсон. Та хоёр сорсон уу? Аа. Хамгийн хялбархан, хамгийн амархан, хамгийн гоё салаад өгөө үстэй энэ чинь. Аа. Одоо тэгээ та хоёр баярынхаа ширээг за ийм салаад хийгээд чимглээрэй. За яа. За. Баярлалаа төвшөө. За. За сайхан олцоогоораа. За яалаа. За. Хүүхдүүдээ тэгээд одоо удахгүй шинэ жилийн баяр болно. Бид нар сая цаны бааз дээр байхдаа цасаар тоглоод бас гуулгаад үнэхээр гоё яалаа тий. Тэгээд бүгдээрээ очиод цасан ширхэг хийя гэд ярилцсан байгаа. Тий. Тэгээд бэлхэм зааж өгнө гэсэн үү тий. За бэлхэм зааж өгнө. Өнөөдрийн хичээлийг бэлхэм заах нэ. За ингээд шав дуулга болон супермам яруу нар бэлэн байна багшаа. За яа чи хийг бэлхэм төрүүлээ бид нарт зааж өгнө. Одоо тэгээ бүгдээрээ бэлхэмийг дуургаад бүгдэрний нэг цаас аваад хийж эхлэе тэхөө. Тэгээ дараа нь хамгийн гол нь дор бүрдээ өөр өөрсдөө бас гацуураа чимэглэх чимэглэл хий тэхөө. За тэгээ за ингээ бэлхэмийг дуургаад бүгд хийнэ. Мэн цагаан цаас авчих дуулгаа. Бүгд цагаан цаасаар хий. Цасан ширхэг чи ямар өнгөтэй байдаг лээ? Цав цагаан. Цав цагаан байдаг тийм үү? Би нэг ногоон бас гарсан шүү дээ. Аа дагаад бүгд хийцгээ. За яах юм бэлхэм аа? За яах юм? Яаж ч уусай. Ингээд. Аа. За тэг төгшгөө ингээд голоор нь нугалах юм байна. Түл энэ цаснаа хоёр гарна. За хоёр ширхэг цасан ширхэг гарах юм байна хүүхдүүдээ. За. Одоо ингээд голоор нь хуваах уу те? Цасны утгаар хуваачруулах юм. За энүүгээр шууд ингээд хуваачихад болох юм байна те бэлхэм аа. Тийм ээ. Тийм ээ. Тийм ээ. Тийм ээ. Тийм ээ. На бид сүч. Басна. Би дэли хайлтад ах шиг байна. Оо, куте. За, юу ажиллаж байна? Хоёр хайч хатсан. За, бүгд нь хоёр цастаа болсон. Эвэн тэгвэл энийг яг ингэж бас ингэж аа ингэж үү? Дөрөлтэй байна уу? Аа. Тэгэхгүй нөхөхгүй. Бэлмач энийг хаанаас сурсан? Аа, нэгдүгээр ангийнхаа намнаас. За, сайн байна. Чи яагаад нэгдүгээр ангийнхаа намыг өгөөрэй? Та чинь том болчихсон шүү дээ. Би бутаа нэгдүгээр ангид орноо. За, одоо ингэж яах вэ бэлхэм аа? Ингээд хайчлаа. А энийг нэг ингээд хайчилж авах юм байна те. Дөв дөрүүлж болгож хайчилсан юм байна те бэлхэм аа. За ингээд гурвалж юм болох юм голоор нуглаа. За одоо тгээ яах юм? Ингээд нуулах юм уу? Им дали юу? Аа. Дайлах ахаа би тэнд туслая. За тахаа. За надад нуглаад өгдөө. Юусан зэв? Тэ нөгөө тийм ч гэсэн дээр ажиллах. За нөгөө тийм. Нөгөө тийшээ гоё юу? Нөгөө тийшээ ингэж нуулах юм уу? Ингэж юу болох маа? Миний ах зүвэл биш тээ. За нэг юм ирэх үү? За ингэж нугаллаа тий бэлхэм аа. Бас нуу.
дайчиж болно. За. Энэ болох уу те? Одоо тэ голоор нуулах юм уу? Харида. Яа. За, ингэ. Яаж вэ? Ингээд үү? Нөгөө тийшин. Энэ уучлаарай. Одоо энийг ийшгээ. Аний надаа ингэ тэгш шаачлах юм уу те? За энийн одоо энэ чинь ингэсэн байгаа, ингэ нугалсан байгаа шүү дээ те. Тэгээ энийг дагуулад янз бүрийн хэлбэртэй хайжулж болно. За ингэж хайжулж болох юм байна. Өөр бас ингэ. За энэ үзүүрийн ингэж авах юм байна. За. Жичгэн. Ингэж болох уу? Тэгээд тэгээд өөрсдийнхөө дуртай хэлбэрээр л тэгнэ. Ажиллах уу те. За бүгд эрэ өөрсдөө цохоогоо тайчилж болох юм байна. За бид нар яаж цохоогоо ажиллах вэ болох ма? Би та нартай хайртай болохоор би хэштэй зүрхээр энийг ийм хийсэн чи ийм болчихлоо. Хөөе та тэгээд нэг юм хайчлаач тий. Юу? Хэлбэр. Та миний сайнм болчихсог боллоо та. Минийх болчихлоо. За. Стогой бол тийм шүү дээ энэ хараа. Ингээд энэ хараа яг ингээд зүрхэн аяга олон зүрхийн хэлбэртэй ирнэ юм. Цаас. Гой болж байгаа з. За. Нөгөө төр нь бүр гой загвар ах. Би бүр юу болчихоо? Нистэн юм болчихлоо. За, үнэхээр гоё. Минийх болохоор яг ийм боллоо. Үнэхээр өөрөө зохиоход аяга гоё альт юм байна тий. За, одоо ингээд бүгд нэрээ энийг нь шүү дээ. Зөндөө одоо хийсэн ш. Танаас наасаар бэлхэм минь хараа. Бэлхэм их ямар гоё яллаа бай. За, одоо ингээд бүгд дор дороо дараагийнх нь өөрөө зохиогоод хийчихэ тий бэлхэм аа. За. За, шалгуулаарай. За, шалгуулнаа шалгуулна. Багштай шалгуулахгүй л одоо болохгүй шүү дээ тийм хөхтэй тий. Тэгээд бас андаах хэрэгтэй. За, миний зас энэ дуулгынхаа харъя. Засуу. Нэг сонин нэстэг тавх шиг болцсон. Гэтэ гоё болсон юм шүү дээ. За, гөрн тий. Загвар нь гоё ээ нөө.